За энэ тогтоолтой холбогдуулаад тодруулж асуух нэг зүйл байна. Яг энэ Монгол шуудхан бол энэ олон нийт улсын жижиг стандарт цаагур тэр банкны үйлчлэгэн тэр зүйлдгээд байгаад ингээд хувьчлагдах зүйтэй байх болцшгүй маа гэж бодож байна. Харин Эрдэнэт булганы сүлжээ бол энэ нэгэн голын усан цахилгаан станцын ашиглалт ирээдүй. За Эрдэнтийн үйлдвэрийн асуудал ингээд зогц багцаараа энэ бол стратеги ач холбогдолтой сүлжээ. 120 тэрэм төгрөгийн үнцө өрөнгөтэй, сарын 7.3 тэрэм төгрөгийн борлуулалттай, жилдээ 90 гаруй тэрэм төгрөгийн борлуулалттай ийм компани. Тэгээ 20 тэрэм төгрөгөөр хөвжлөгдөхөөр ингээд туссан байна гэсэн ийм. Би бас 30 тэрэм төгрөгөөр хин энэ аюул сайхны гишүүний гаргаж байгаа асуудалтай холбогдуулаад би энэ хөвжлийн чагсалтыг үзээд бас ингээд сонирхож үзсэн тийм байгаа юмаа. За цахилгаан дамжуулах сүлжээ бол бас хамгийн ашигтай салбар нь бол Эрдэнэт булганы сүлжээ юм байлээ, түгээх сүлжээ дотор. Тэгэхээр энэ цаашдын тэр бус нутгийн уул уурхай цахилгаан станцуудын хөгжилтэй холбогдуулаад энэнийг хуучлах асуудлыг бол энэ салбарын яам энэ нь юу гэж үзсэн юм боллаа. Засгийн газраас орж ирсэн санал юм уу гэдэг бас тодруулаад асуучих. За Хөрлөөтөр дарга протокол өндөрлж байгаа. Хөрлөөтөр гүшүүний микрофоныг өгье. За энэ асуудлыг хилцэхдээ бид нэг төрөөмчөн бодлого зохицуулалтын газар энэ дарга нэм осор даргаас ярилцж байгаад оруулж ирсэн. Гурван объект оруулж ирсэн. Үүнээсээ нэгийнх нь одоо бэлтгэл ажил нь хангалтгүй байх юм байна гэж үзээд энэ асуудлыг төр хаашлуулсан. А утгагүй засгийн газраас энэ улсын их хурл дээр 2016-аас 2020 онд төрийн өмчийг одоо өөрчлөн байгуулах хувьчлах үндсэн чиглэлийг оруулж ирээд ярих юм бил. Гэхдээ үндсэндээ одоо бидэнд 17, 18, 19 гэсэн 3 жил байна. Хөрөнгө оруулалтыг Монгол улс руу татах, үргээ гарчсан байгаа энэ хөрөнгө оруулалтыг эргэж татах. Хөрөнгө оруулагч нарыг Монголыг бас сонирхох нэг хэсэг болгох чиглэлээр нэлээд тодорхой ажил хийх шаардлагатай байна гэж үзэж байгаа. Үүнтэй холбогдуулаад энэ асуудлуудыг орж ирсэн. Гэтэ энэ дээр нэг зүйлийг бас сайн ойлгуулмаар байна. Одоо ингээд өмч хувьчлалаас сая их хурлын гишүүд хоорондоо нэлээд ярьж байна л да. Төрийн банкыг хувьчлаад 75 тэрбум төгрөгөөр хувьчлана гэд энэ засгийн газраас оруулаад ирсэн байна гэж яриад байгаа. Үндсэндээ засгийн газрын тооцоог нь аваад үзэхээр 300 тэрбум төгрөгөөр хувьчлана. 75-ыг нь улсын төсөв тушаан, 225 нь нөгөө нэг бүтцийн өөрчлөлтөө холбоотойгоор гарсан өмнөх зардлууд нь тэр Монгол банкн дээрээ суугдаад Монгол банкны одоо алдагдал болоод тусаа явж байгаа зүйлийг Монгол банкнд нөгнөө гэж. А бид нар ингээд төсвийг харахаар энэ дээр 75 гэж. Үндэ 300 тэрбум төгрөг. Үнтэй холбоотойгоор оо бид нар үнгүүдүүлж хямдхан авах гэж байна гэдэг яриа бас гишүүдийн дунд яваад байгаа учраас би энийг энэ тайлбар хэлэх нь зүйтэй гэж үзэж байна. Хоёрдугаар яг энэ дүнгээр нь хувьчлана гэсэн үг биш шүү дээ. Дандаа нээлттэй өршөлтөө оруулаад зарах тохиолдолд тухайн одоо аж ахуйн нэгжийн зах зээлийн үнэлгээ, тухайн эрэлт хэрэгцээ дээр нь үндэслэгдэж байгаа тэр хувьчлалын үнэ тогтно. Хичнээнийх өршөлтөө оруулан хичнээнийх шударга нээлттэй өмч хувьчлалыг явуулан тэрүүгээр бодиттой үнэ тогтно. За төрийн өмчийн бодлого зохицуулалтын газраас бол эрчим хүчний салбарын их үсрэг бол хувьчлахгүй гэж байгаа юм. А харин хувийн хөвчлийнх нь аав хийж болох боломжтой, үр ашгийг нэмэгдүүлэх боломжтой, одоогийн нөхцөл байдалд нэмэлт хөрөнгө оруулалт хийх боломжтой салбаруудыг энэ түгээх салбарууд гэж үзэж байгаа юм бэл. А ер нь ихэнх орнуудыг аваад үзсэн ч энэ юм байна. Тэгэхээр бид нар энэ дээр зөв бодлого дээр байх нь зүйтэй болов уу гэж бодож байгаа. За хэрвээ одоо ингэж энэ дээр эцсийн хилцүүлэг учраас өөрчлөлт орчих байх юм бол төсвийн бүх тоотнууд чинь эргээд дахин хөдөлчих болчиход байгаа байхгүй юу? Уг нь иймэрхүү асуудлуудыг байнгын оны тэр хилц хийсэх асуудлууд дээр анхны хилцүүлэг хийж явах үед нилээд сайн орж ирээд ярьж байвал уг нь зүйтэй ахаа гэсэн хариулт хэлмээр байна. За. За оюун